Сайн байцгаана уу? Энэ сайхан өглөөний мэнд хүргэе. Амралтын өглөөний мэнд. За, тэгээд аавыгаа зүүдэлсэн урьдчун. Өгөөмөрийн хайр бол аавд л байдаг. Аав маань манайд ирэхээр хүргэгчээ маань онгойлгож үздэг байсан. Тэгээд дутуу гоцоо юм байвал авчираад дүүргэчихдэг. Тэгээд би сүүлдээ хүргэгч битгий хараад ээ. Би дутуу юм байвал би өөрөө авчихнаа гээд дургүйцдэг байсан. Тэгсэн ч гэсэн миний охин ааваасаа хойш л килограммын хилийн мах идэх байх даа гэж хэлсэн. Тэгээ би юу яриад байгаа юм бол доо гэж тэр үед ерөөсөө ойлгохгүй байсан. Тэгсэн чинь нээрээ л ааваасаа хойш л хилийн мах гэдгийг идэж үзсэн. Тэгээ одоо бүр яг энэ цагт орвол мах үнэтэй болжээ гэж. Тэгээд миний энэ дэлхийд хүн болж төрөхөд хамгийн их хүртсэн хайр бол аавын минь хайр байсан гэж. Өгөөмөр их хайр аавд л байдаг даа. Баярлалаа.